Шинэчлэгдсэн салбартаа дижитал худалдан авалтын Scan and Go системийг нэвтрүүлсэн бөгөөд хэрэглэгч E-Mart Mongolia app ашиглан илүү хурдан, илүү хялбар худалдан авалт хийх боломж бүрджээ. Үнэнч үйлчлүүлэгчдэд зориулж зөвхөн хорооллын E-Mart салбартаа 5 дугаар сарын 1-ний өдрөөс 5 дугаар сарын 7-ны хооронд 7 хоногийн хугацаатай онцлох хямдрал зарласан байна. За, бид өнөөдөр анх бол бид 2017 онд хороолол салбараа буюу E-Mart-ын хоёр дахь салбарыг 3 дугаар хорооллын эцэн Соло Молл худалдааны төвд анх нээж байсан. За, тэгээд 7 жилийн дараа бид нар өнөөдөр шинэчилсэн өнгө төрхтэйгээр салбарынхаа дахин нээлтээ хийж байна. За, шинэчлэлт дээр болохоор орчин үеийн интерьер гэхээсээ илүүтэйгээр үйлчлүүлэгчид тав тухтай орчинд, тухтай нөхцөлд худалдан авалт хийх ийм зорилготойгоор бид нар өнгө төрхөө сайжруулсан байгаа. Мөн хороолол салбараар үйлчлүүлж 50 мянган төгрөгөөс дээш худалдан авалт хийсэн хэрэглэгчдэд эко тор бэлэглэж байна. E-Mart хороолол салбарын автобусны зогсоол дээр 5 дугаар сарын 1-ээс 21-ний хооронд гишүүн бүртгэл явагдах бөгөөд E-Mart Mongolia app ашиглан шинэ гишүүнээр бүртгүүлээд 10 мянган төгрөгийн купон бэлгэнд авах боломжтой юм а. Мөн түүнчлэн E-Mart нь нийгмийн хариуцлагынхаа хүрээнд хүүхдийн зам тээврийн ослоос урьдчилан сэргийлэх зорилгоор өнөөдрийн хариуцлага маргаашийн ирээдүйн аяныг эхлүүлэн нийт E-Mart-ын хэмжээнд мянган ширхэг хамгаалалтын дуулга тараажээ.